Яг анхаарал нэвтрүүлгийн хамт олон Мом Медикал эмнэлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр үзэгч та бүхэнд хэрэгтэй мэдээллийг өгөх зорилгоор за өнөөдөр тус эмнэлгийн за эрхлэгч мөнх дэлгэртэй та бүхнийг олзуулъя. Энэ өдрийн мэнд төргий. Тэгэхээр одоо энэ UBH центрт байрлах танай энэ Мом Медикал эмнэлэг маань одоо бас нэлээд цар хүрээг өргөжүүлсэн сурагтай байна л да тий. Тэгэхээр энэ талынхаа мэдээллийг манай телевиз үзэгчдэд ярьж өгөхгүй бас олон одоо шинэ технологиуд бас оруулж ирсэн гэж би сонссон. Тий. Манай эмнэлэг нь 2018 оноос хойш үйл ажиллагаа болж байгаа. Тэгээд амбулатори лабораторийн чиглэлээр үйл ажиллагаа болоод 2022 онд эрүүл мэндийн магадлалын эдгээр хэмжээлэл тэгээд чанар менежментийн стандарт ISO 9001 2016 лабораторийн ISO 17189 2016 эднэрт нэвтрүүлж ажиллаад тэгээд тэднийхээ дагуу сертификатаа гардаж аваад өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэгжүүлж ажилладаг. Манай эмнэлэг нь 2023 оноос гэвэл нөгөө рентген тоног төхөөрөмжийг сайжруулж суйрлуулж ажиллаж байгаа. Дээрээс нөгөө чихамар хоолой тоног төхөөрөмжүүдэд шинжилэлт хийгээд өрөөний үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн үг. Тэгээд бас 23 онд нөгөө эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх эрт илрүүлгийн үйлчлэгийг бүх насныханд багцаар орж явж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо харьяалал харгалзахгүй эрт илрүүлгийг манай эмнэлэг одоо маш чанарын өндөр түвшинд хийдэг гэсэн үг. Тэгэхээр одоо бол бас эрт илрүүлгийн магадгүй одоо бас шинжилгээ хийж гинүү яаж гин хийж байгаа. Өдөр тутам хийж байгаа. Тэгээд харьяал ерөөсөө харгалздаг гэсэн үг. Тэгээд бүх насны багцуудад гэсэн үг. Бүх зүйл нь даатгалаар. Тийм, даатгалаар эрүүл мэндээр даатгалын системээрээ эрт илрүүлгийн агаараа насны багцаараа ороод авчна гэсэн үг. Эмнэлгийн үйл ажиллагаа эдээс хэдэн цагийн хоорондоо бас тийм яг автор хөтөлбөрчилж байгаа юм бол. Манай эмнэлэг бол өглөө 8-аас орой 16 цаг хүртэл амбулаторид ажилладаг. Тэгээд 7 хоногийн 7 өдөр лабораторид нь ажиллаад явдаг гэсэн үг. Амбулаторид нь 6 өдөр нь ажилладаг гэсэн үг. Эмнэлүүдэд очиж ирэхэд нөгөө нь үйлчлүүлэгчд бас нэг очор цаг дугаар гэдэг асуудал байдаг тий. Цэрд асуудлаа танах хэрхэн яаж шийдсэн бэ? Уцаар одоо цагаа болцоод байна уу? Манайх бол яг одоохондоо бол яг уцаар бол цаг авдаггүй. Ирээд үйлчлүүлээд яг үйлчлэгээ тухайн өдрөө аваад явахад болдог гэсэн үг. За амбулаторийн үйлчилгээ гэж юм тий. Тэгэхээр ямар чиглэлийн эмч нар ямар төрлийн үйлчилгээнүүд бас үзүүлж байна вэ? Манай дээр болохоор доторх хүүхэд, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд, мэс засал, чихамар хоолой, уламжлалт, урлог, дээрээс нь төр сонирхлооны чиглэл бас байдаг. Тэгээд тэнд нь ходоодны дуран, уян дуран, бүдүүн нарийн гэз тэгээд ходоод дуранд нь эхо рентген бас хийгдэж байгаа гэсэн үг. За манай лаборатори маань өөрөө 2023 онд аппарат тоног төхөөрөмжөнд бас шинжилэлт хийж өөрчилсөн байгаа. Тэгээд маш олон төрлийн шинжилгээнүүдийг бас хийдэг болсон байгаа гэсэн үг. Тэгээд гематолог, биохим, молекул биолог, бактериолог, эмгэг судлал гэсэн чиглэлүүдээр ер нь бол үйл ажиллагаа явуулдаг. Ер нь бол гэхдээ яг нөгөө ийм амбулаторийн энэ үйлчилгээг сонсохоор зарим нэг иргэд бас даатгалын системд орсон болов зөвхөн эрт илрүүлгийн даатгалтай бусад шинжилгээг нь одоо төлбөртэй үзэж байгаа юм бол яаж байгаа юм бол бодож байгаа. Ер нь бол яг эрт илрүүлэг нь бол яг даатгалаараа 100% даатгалаараа төлөгдөд явж байгаа гэсэн үг. Бусад шинжилгээнүүд нь бол одоохондоо төлбөртэй явж байгаа. Намайг Батнасан гэдэг Мом Медикал эмнэлгийн эмэгтэйчүүдийн эмч байна. За манай эмнэлэг нь болохоор 2018 оноос хойш тасралтгүй эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг одоо хүртэл үзүүлж байгаа. За манай эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний дээр болохоор эмэгтэйчүүдийн яхаа афрод байгаа. За энэ афрод маань болохоор Америк нэгдсэн улсын GE Evolution ER гэдэг аппарат байгаа. Энэ аппарат маань болохоор хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологи байгаа. За ургийн яхаг болохоор 3D, 4D-гээр хардаг. За ургийн бүтцийг оншилдог. За дээрэс нь одоо ургийн гажиг илрүүлэх, хоромсоомын эмгээг эрт үеийн илрүүлгийг нь хийж байгаараа одоо даваа талтай. Мөн ургийн яханаас гадна эмэгтэйчүүдийн яхаа бас харж байгаа. Үүнд нь болохоор эмэгтэйчүүдийн умаа өндгөөч дэврүүдийг нь харж байгаа. За маань хоргоо хавдар, мём, ургацаг илрүүлэх, за өндөвчний уйланхай, бусад одоо эмгүүдийг илрүүлэх онцлогоонуудыг хийж байгаа. За дээрэс нь манай эмэгтэйчүүдийн өрөвсөлт эмгүүдийг илрүүлэх PCR шинжилгээ болон пемофлор, за мазок, эсийн одоо умаа үзний эсийн хавдрыг эрт
хавдраас өршөөлөн сэргийлэх эрсдэлрүүлэн шинжилгээнүүдийг давхар хийгдэж байгаа. За мөн эмэгтэйчүүдийн арц уяраалын булчин чангалах Франц улсын Phoenix Nano гэдэг аппаратаар үйлчилж байгаа. За энэ аппарат маань болохоор нэг удаагийн оролт нь 84,000 удаа гигэл тасгал хийсэнтэй тэнцвээс үр дүнтэй ийм арц уяраалын булчин чангалдаг аппарат байгаа. За давуу талууд нь болохоор өвдөлтгүй, мисгүй, эмгүй тэгээ ямар нэгэн эсрэг залтгүй байгаараа давуу талтай. Орох ёстой ямар хүмүүс оруулах зохимжтой вэ гэвэл өтрийний булчин суларсан, олон төрсөн, за дээрээс нь төрөөд удаагүй байгаа эмэгтэйчүүд маань орох боломжтой. За мөн шээс садгааралтай ханиаш натад гүйж харихад шээс тусгандаг эмэгтэйчүүд орж болно. Мөн бэлгийн таашаал авах сэрэл мэдрэмж нь буурсан, өтрийний хит их хууршилтай, за цэвэршгээд байгаа, эрт цэвэршгээд байгаа болон цэвэрсний дараа бас орох боломжтой ийм аппарат байгаа. За Phoenix аппаратын маань хувьд болохоор 20 удаагийн оролт нэг курс гэж явдаг. Манай эмнэлэг нь болохоор мөн эрэгтэйчүүдийн эмчтэй учраас хосоороо бас үзүүлэх боломжтой гэр бүлийн хүмүүс болон хосууд ирээд шинжилгээнүүд болон үзлэг шинжилгээнд хамрагдах бүрэн боломжтой. Манай эмнэлэг нь болохоор 7 хоногийн 7 өдөр ажиллаж байгаа. Та цаг авахгүйгээр манай Mom Medical Clinic-ийн эмнэлгээр ирж үйлчлүүлж болно. Тийм манай эмнэлэг бол өглөө 8 цагаас орой 16 цаг хүртэл ажилладаг. Тэгээд 7 хоногийн 7 өдөр бүр шинжилгээ авч ажилладаг. Тэгээд амралтын өдрүүдээр гэвэл өглөө 9 цагаас 15 цаг хүртэл ажилладаг. Амралт орын эмч нар маань өөрсдөө бол 7 хоногийн 6 өдөр ажилладаг гэсэн үг. Тэгэхээр хагас сайнд бол ирж үйлчлэгээ авахд бол бүрэн боломжтой гэсэн үг. Лаборатори маань бол 7 хоног л бүрэн ажиллана гэсэн үг. Үнэхээр сайхан гоё юм үйлчилгээ те энэ ард ирэх рүү гэж хэлсэн хагас өмцөнсээр нэрээ ажил хийдэг хүмүүс ч бас нэг шинжилгээнд орчих юмсан гэж боддог бол одоо энд ирэх болцоотой юм. Тэгээд манай телевиз үзэгчид бас нөгөө хаягаа хэлэх үү те яг танах ч гоё юм хотын төвд одоо UBH центрийг одоо яг хэд хэдэн давхарт байрладаг те. Манай эмнэлэг нь одоо багшийн дээд гэж хэлдэг те хүмүүсийн сайн дээр багшийн дээдийн уртл UBH центрийн 3 давхарт 305 316 тоо дотор үйл ажиллагаа болж байгаа. Тэгээд та бүхэн маань ирээд үйлчлэхэд бид та бүхэнд сонирхолтой айлхаар өндөр чанартай үйлчлэнэ гэж. За баярлалаа. За тэгээд телевиз үзэж байгаа бүх нийт үзэгчид одоо мэдээж хэрэг өөртөө хэрэгтэй шинжилгээгээ бүрдүүлэх гэвэл одоо UBH центрт байрлах одоо Mom Medical эмнэлэг дээр хүрэлцэж ирээрээ. Тэгээд хамгийн гол нь амралтын өдрөөр үйлчилдэг учраас та биднээс цаг зав хиймсэн маш сайхан одоо яг хэрэгтэй үйлчилгээ гэж бодлоо. Тэгээд танай хамт олонд баярлалаа. Энэ сайхан үйлчилгээг улам сайхан гоё өргөжүүлээрэй. За баярлалаа.